Энэ бүрэл бол устдаас илүү юм аа гэдэг нь бол ярьж чаддаг түүний
있음. 근데 누군이 가봐도 우리께서도 무슨 일 하나 다시 신식되니 내가 드리지만 뭐가 내 덕에 내 나타세야 이 바치세야 내부터는 때때 열에 상기맨을 위하여 널 남색 널 위하여 어다 진리니 세리만 절교가기 처하여 내부터는 내 덕에 상기세야지 이런 이유 때문에 이 추익이 님복 다 추익이 내가 또 뒤를 뱉으나 뒤지 말아 저기 내가 좀더 가르라 했으라고 단대 저기 꼭 뚝뚝 깨져서 해봤나시 만조 밀림 생기지 턱대배 남조 첨부 이어대배 니네지 남조 니네지게 터라 자 단단 말한 소리야 라왕 매버지 강기 라왕 매버 채버래 주워레스 강기 라왕 매버 채버래 라왕이나 대화레스 라왕 매나 샤왕이나 둥해레스 어 근데 이 양매나 내가 가서 미신 밭에 둥망하랬어. 시에 밭에 디기랬어. 근데 이 라왕 매밭에 미신 밭에 강기채버렸어. 라왕 더 밭에 시에 밭에 강기도 비웅그랬어. 라베이나. 어? 단단 봐도 만화적이 지 뇌육고 봐. 주기생제 뇌주용수도 봐. 이게 들려야 군조배 내단지당 전담 내용 내단지 가다 란시타도 내단지 남수지가 내수지 내가 니 여자가 질라 마라조 니두들 삼나 큐 마담체 남주 지고라 남주 상하다 남주 녀바 지고라 고코니 딘데지기 토네 가브리차 가실라차 가실라 담 차나 디왕 가실라 몽 어딘데기 차다 몽 송도 왕 따 레사 레고노 코고 어딘데지기 토네 안도 지게 야 타려면 코데베데 따 디르바스 따 딘데지기 토네 남주 디다 니주니 가가여버지 시에를 터는 내 주도 간대지를 했으면 되는 제주 시절 내 주 양다버지 시에서나 내 주 양다버지 시에를 대했었기 되는 미시에버지 파세 양다버지 시에를 시에를 대했었기 아니 몸과 샤와도 그래야 마리버기 샤와도 그래야 샤와테레 파르네 아니 라왕이 되지 있어야지 탈배에 되지 있어야지 다 토배하게 되면 지금 남바디 수유등도 제외냐 다섯도 시에게서도 커네 我想起我困难了，我把自己的，我把自己的出路，咱们的工作，自己的对象，没得话。现在我开始嘛，那这种事儿，我都不会去想到到，因为那时候我到，到我们这个世界来，世界来，他干什么？他不会，他不会，他嘛，他不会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 
тэгээд цагаан дарга одоо бурхан тэргүүтийн одоо үүднээс одоо насны одоо багцсаалыг ажиллаад одоо урд нас тах тэргүүтэн ийм одоо энэ насны өвчин долон за мөн одоо эд таваараа тодортох за мөн одоо насны багц тэргүүтэн саад тодорхойг одоо арилгадаг тийм арга зам байдгүй гэвэл одоо бас байдгийм аа тийм одоо арга замууд байдлаа. Гэвч энэ нь бол бурхан шашны одоо яг одоо онцлог гол огшим нь одоо энэ юм уу тийм биш юм аа. За бурхан шашны одоо огшим нь одоо юу гэхдээ хамгийн ихдээ бид нар яагаад одоо ингэ зовлонтой байна вэ гэдгийг одоо ихээр асуух хэрэгтэй юм аа. Тэгэхээр зэрэг өөрийн ихтэй бол бид нар одоо зовхгүй. За бусдын ихэнд байвал одоо зовлон. За нөгөө талаар бас мэдхгүй гэхээр бол бид нар одоо зовж байгаа. Тэгээ мэдвэл бас зовлон одоо биш ээ. Эхтэй зэрэг энэ одоо бусдын ихэнд орсон юмыг одоо үл мэдсэн энэ байдал чинь одоо хаанаас одоо үүсэлтэн бэ? А өөрийн эрхийг одоо юмны утга учирыг одоо мэдээл ингээ зовлонгүй байх энэ одоо зүйл бас хаанаас одоо ирэх юм бэ гэдэг энийг одоо ажиллах хэрэгтэй юм аа. Тэгэхээр зэрэг юм сүтгэлт бол хоёр одоо зүйл тогтол байлаа. Нэг нь бол үсэгдэх байдал, нөгөөх нь орших одоо байдал гэж юм одоо хоёр зүйл байна. Тэгэхээр бид нар бол зөвхөн одоо үсэгдэх байдалтай одоо хууртаар юм сүтгэлийн одоо сайн одоо гэж одоо харагдаж байгаа, муу гэж одоо харагдаж байгаа энэ зүйл төдийг л одоо бид нар үнэлж баяа. Тэгээд сайнд нь одоо шунаад мууд нь одоо ингээд уурлах тэргүүтэн ийм одоо уур хийх хүсэл тачаа тэргүүтэн ийм одоо муу нисаасын ихэнд ороод түүнийхээ ихээр илүү янз юм одоо үүлд бараагаа тэгээд янз бүрийн одоо сайн муу төрөл аваад тэгээд тэрэн дээрээ одоо илүү янз юм одоо бүгдээ дараа давсаар ийм одоо байна. Тэгтээ зэрэг энэ бүгд маань бол юу гэдэггүйгээс одоо болж байна гэх юм бол юм сүтгэлийн яг жинхэнэ оршихуй одоо байдал буюу жинхэнэ одоо оршихуй зүйл тогтсон одоо юу юм бэ гэдэг танд мэдэхгүйгээр зөвхөн бидний одоо нүдэн тархах жилийн цосолт тэргүүтээ үзэг
сонссан сонсдог ийм байдлаар дагаж байгаа юм аа. Тэгэхээр одоо бид нар бол юуг нь одоо илүү сонсох хэрэгтэй вэ гэхээр ямар сүлжээтэй яг жинхэнэ одоо зүйл тогтлох юм бэ? Яг одоо олшихгүй явсан нь бол аль байх вэ гэдэг нь сайн хайгаа. Тэгээд түүнийг одоо мэдэх юм бол бид нар одоо тэрийг мэдэхгүй мэдэхээр одоо мэдчих байсан. А тэр мэдэхгүй мөнхийн эрхэнд одоо орж байсан. Тэр одоо байдлууд маань удаа ингээд ямар сүлжээтэй одоо үнэн бол чанарыг нь таяа. Тэгээд өөрийн эрхийг одоо ингээд сайн сайхан болох юм одоо юм аа. Тэр энэ одоо ямар сүлжээтэй пикм одоо зүйл тохиолдсон одоо юу юм бэ? Тэгээд тэр үзэгдэх байдал болон одоо оршихуй байдал хоёрыг одоо ялган тариулж бидний мэдэхгүй мөнхийг одоо амьдрах энэ одоо замыг одоо заасан. Ийм одоо номын ёсон бол ганцхан бурхан багшийн одоо номын ёсон байхаас биш өөр одоо номын ёсон одоо байхгүй. Тэгэхээр энэ бол бурхны одоо шашны хамгийн гол одоо онцлог юм аа. Тэгээ юм даа сангийн юм дээр тэдний лачуис тоор мужи юм уу бас тэдний лачуис мужи дуас отиш юу кэч мөр бас цаг манзуу дуу хоолэ дуу хоолдэри цаа карлэсна мишээ ба мон ба од мари ба сайхна мишээ ба чэ мише пэлэтэн лэса ба лэзи вон гэ ане памбэ дүү да дүвэн дүү хот гэ дүү юу ба чиси мише ба ти сэр тат кандэ чи рэсна о таги тэ мо бод тэ мэнэ хи чэ яан та ба та вэ шэр туни то вэ шэр да мэ ба то вэ шэр сэ ти о тинэ чи яан та ба чэ вэ шэр о тинэ чи ки то ки ане тэ тэ лэ ла туни ги ма дус рэ бач ни ё а ти таман ка ту рэс тинди румду румдо сач о мари ба габе дише ка дише ка на ке ка ду от ше соки та кандар хамбе ду кубе ду ньомзо ло кемаш ду гат ду рес о ти гат ну э кар то ку рес на та ба ту ку рес тен ду девас э то ку рес та на мара ту мите ди на я диги ди йо рес кала ши бу са ве диги йо ту ро я бу ко бе диги йо кам ва ти бу ло де диги йо рес три диги ти йо рес на йо рес ине я ко рамшин карерэдэ дуунагэ рамширэдэ дуас о карерэсна ко гювэдэнэс гювэдунэ дунэрэс гыомарэс дуунагэ рамширэ сукорэс карерэсна дэвати сачигэ цова дэва инчи дэтэла кула тэмо мэдэва чигэ ям ёти дунэдэ бачиэ вэинза дуунагэ рамширэ сукорэс кадэ дуунагэ рамши ин борэди карерэсна чиси лэта ньомэ шаванды ёба тисэнту тэй рамширэ дэгмарэс Ini pergi malas saja. Cepat tuju ke dunia, semua dua cepat sendiri. Tapi sejauh mana awak nak lagi pasti cepat. Ini tuju sekarang leda nyomong ber tuju apa le? Jumsi. Telat ini leda nyomong satu sahaja tuju apa itu tuju. Oh, ini semua dua. Oh, tapi ini lagi le. Ini dengan orang tu digi, dengan cepat digi lebih dua. Dengan cepat digi terawa sendiri. Tapi cepat lah. Yang tak betawa, tongkat ini dah mulai terjadi. Anak kawal terlalu sakit, waktu as, waktu ini, jadi mana tanah ini, jadi mana ansur ini, jadi kita tunggu kopi, lama sesuatu kita, lama tensi kita, waktu di sini semua ini, waktu ini beres. Dan sekarang kalau kita sistem beres, saya baca dalam ini, kita sanksi waktu politik ini, waktu dorong mereka, kita dorong bahkan waktu orang itu waktu ini dorong ini waktu sistem beres ini. Тэгээд энэ зураг бол маш одоо их уучлах шалтгаантай их одоо очир утгатай юм одоо зураг юм. Тэгээд үүнийг ингээд харах юм бол 12 одоо шүтэн барилгаа биш. Түүний одоо ихээр энэ бүх одоо ертөнц болоод байна. 12 шүтэн барилгааны ихээр бол ингээд одоо энэ одоо энэ хүртэнд одоо ингэж байна. Тамрын үүд гэдэг нь 12 шүтэн барилгааны дагуу бол ингээд одоо ингэж байна. Тэгээд энэ 12 шүтэн барилгааны хамгийн одоо ихнийх нь юу гэхтэй зэрэг бол мэдэхгүй юм уу хаагүй юу одоо майгаа өөрөө мэдхгүй мөнхөг гэж ийм одоо хэлж байгаа юм. Тэгэхээр энэ одоо мөнхөг маань юунд одоо мөнхсөн юм бэ гэхээр юм сүсгэлийн одоо үнэнхүү ашиг одоо байдал бол мөнхсөн юм одоо сэтгэл юм. Энэ сэтгэлийн одоо ихээр үйл хураагаар тэр үйлийн ихээр нь болоо одоо тэр үйлийн одоо шидэлтийн одоо үр болон тэр түүний одоо үйл дүнд бол бас одоо бүх энэ ертөнцийн давтан зүгээр энэ одоо төгс бус одоо байдлууд бүгдээ одоо гарч байна ингэж одоо үзлээ. А тэгвэл энэ эдгэрийг одоо яавал ажиллах юм бэ гэдэг хамгийн нэгдүгээр зүйл дээр Майрига буюу мөнхийг нь одоо хорчих юм бол түүний ихээр одоо үйл гарахгүй үйл нь хорчих юм бол түүний ихээр одоо тийм их гарахгүй. За тийм их байхгүй бол түүний ихээр бусад одоо
ертөнцийн үлдсэн одоо тэр ертөнцийн одоо шатан барилгаа тэр зовгон бол бүгдээрээ одоо гарахгүй болно аа гэж ингэж одоо үздэг. Гэхдээ зэрэг энэ одоо мэдхгүй Монголын одоо юугаар одоо арилгах юм бэ гэхдээ зэрэг бол ямар сүсгэлийн үнэнхүү одоо зүйл тогтлоо оё хаосын чанарыг одоо таньж байгаа юм аа. Тэгэхээр шир нь бол энэ хүү намд одоо гарахгүй тэр хаосын чанарыг үздэг боёо. Би үгийн одоо үсэл гэдэг энэ одоо үсэл юм аа. Тэгэхээр энийг л одоо заашгүй одоо гэсэн бол мэдлэгтэй. А тэрхүүгээр ертөнцид бол жинхэнэ одоо энэ хаосын чанарыг одоо ойлгохгүй бол ертөнцид одоо бид нар амар амгалантай хүрч чадахгүй юм тийм ээ. Оршин ертөнцид амгалан байхгүй одоо аль жаргал байхгүй байхын уу бол байгаа тийм ээ. Сайхан хоол идэх юм одоо аль жаргал хуцсгоноор одоо өмсөөд одоо сайхан жаргах мөн одоо ая тав тухтай сайхан байл суугаад одоо жаргах төрүүлтэн ертөнцид бол аль жаргал байх нь уу байгаа. Энэ шинэ бүгд бол зовлонгийн одоо мөн чанартай юм аа. Яг цөөр ингээд зовлон гэж хэлж байгаа нь үгүй тийм шээ. Зовлон биш ч одоо уг жаргал мөн боловч чинь одоо яг үнэнхүү жаргал бол одоо биш юм аа. Зовлонгийн одоо мөн чанартай юм аа. Заагаад үгүй цөмөрөө одоо хувирдаг юм одоо хувираа дараас нь бол цаг талд нь одоо ингээд зовлон байж байгаа юм одоо зүйл учраас болоо одоо зовлон бас одоо хэдрэхгүй зовлонгийн одоо мөн чанартай юм одоо зүйл байна гэж одоо тэр ертөнцийн одоо бүх амгалан болсон өөрөө ийхүү одоо урахгүй зовлон одоо байж байгаа. А тэгээд энэ одоо урахгүй зовлонд одоо байж байгаа энэ ертөнцид бол амгалан өсөж байгаа ч гэсэн бүрэн одоо амар амгалан олж чадахгүй байж байгаа. Энэ одоо байдал маань бол эндээс өршигдөж өнөө гэсэн дээр за түгээмэл хорн үйлдэхэд одоо гэдгээс одоо болж байна. За түгээмэл хорн үйлдэхэд одоо гэж байгаа нь юу гэсэн үг вэ гэхдээ бидний одоо үйл хисаасын ихэнх байж байгаа энэ одоо байдал маань бол түгээмэл хорн үйлдэхэд одоо юм аа. Яагаад түгээмэл гэж хэлсэн юм бэ гэхдээ одоо нэрвэлтгүй тамаас ахгуулаад сансрын одоо үзүүрийг одоо бүртгэх бүхэл энэ ертөнцийн одоо амьд байдлаагууд бүгд болов энэ одоо зовлонгийн одоо их байдаг учраас бүгдс нь одоо нийтлэг байдаг учраас бол түгээмэл гэж хэлсэн. А хорон үйлдэл гэдэг нь юу юм бол юм бэ гэхээр үйл хисаас хоёр одоо хураад нийлээ тэгээд түүний бүрдүнд одоо гарсан ийм одоо зовлон учраас хорон үйлдэхийн одоо зовлон гэж нэрлэж хэлсэн. Тэгэхээр энэ одоо хорон үйлдэхийн зовлон арилгахын тулд яг хүмүүсээс үйл хисаас хоёрыг одоо арилгах хэрэгтэй. Тэр хүмүүсийн ясаар нь юу хэлэх гэдэг нь мэдэхгүй одоо мунхаг байж байгаа. Энэ мэдэхгүй мунхаг гэдэг гэдгийг одоо арилгахын тулд бол юм сүсгэлийн одоо төвлийн одоо мөн чанар уусан тал одоо хаосын чанар гэдгийг ойлгож одоо мэдэх хэрэгтэй юм аа. Тэгээд энэхүү одоо хаосын чанарыг ойлгож мэдсээр түүнийг одоо бэлтгэснээр бол бидний одоо мунхаг арилсаа. За түүний ихэнх одоо гарч байгаа бүх тавхан бодлог одоо байхгүй болно гэж ингэж одоо үздэг. Тэгэхээр энэ одоо амар амгалан гар чаргалыг одоо яаж одоо бүтээх вэ? Тиймээ зовлог одоо яаж ажиллах вэ гэдэг хамгийн тодорхой хамгийн зөв одоо арга зам бол ерөөсөө одоо энэ юм аа. Энэ бол одоо бурхан багшийн сургаалаас өөр гаргасан уу байхгүй. Тэгэхээр тага катон багшийн шавж ирвэснэ. Мен тачи мемэр вас. Гони дон түгэгон тишиши бараниги дабл на чанал уу. Тишиши бараниги чиг коло томбод дэмаши кордуа. Табаши корне чуду косад биди гитла тамбо коране тоо кегева чене шу мидуас оо тинде чи кансати табаши ки чэ тэ нямсо ламба тэне дачо бас иди тинде дачо башари ку монге бус дачо момого танге дуас оо та чи тати чи марато лю нария та та нягу чи тол чунгэ лю чи лба кэзамдо масэже яга фабэ юто до масэ ё канжэги дю そうそうにパイナルてでドアスてにじもねたねにゃめてにゃめちゃばってもねしゃんがみだわきちちしとはしゃんがみだわきてきたてばてでドアスじゃこのもんちょばをちょびてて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 て
있는데 있어. 오늘 땡도 가봤지. 도봤지 때 있는데 있어. 아니 대답을 준 거야. 샤시에서 어찌좀 내봤냐네. 그래야 이 초가 있나야. 오늘 늦으시나 미뤄봤지. 소리하고 교수님도만 지시를 샤시에서 이 전성을 어찌좀 내냐고. 대라 초하게 배웠다. 내가 해봐봐. 초하게 배웠다. 어떻게 됐지 이제 지금 제가 한 레벨이 맞추지 못나도 왔어. 어떻게 다 왔지 이제 지금 내가 지금 그렇게 숨어 인기 말을 봤어. 너는 그냥 용기 채 통보지 소설이 도와내는 숨어 인기를 봤어. 근데 이들 단대 말하면서 있지.